Малчдын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөр зарлагдлаа. Хөтөлбөрийн хүрээнд малчин өрхийг малжуулах, мал маллагааны арга ажиллагаа, аж ахуйн эрхлэлтийн сургалт, туршлага солилцох уулзалт арга хэмжээ, гэрээт малчин өрхийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих арга хэмжээнүүдийг зохион байгуулна. Та 18-аас 45 насны 2-оос доошгүй гишүүнтэй бог малд шилжүүлснээр 200 хүртэл толгой малтай малчин өрх бол 4-өөс 5 сая төгрөгийн мал худалдан авах хөтөлбөрт хамрагдаж 36 сарын дотор буцаан төлөх хөтөлбөрт хамрагдаарай. Та малжуулах арга хэмжээнд хамрагдсан тохиолдолд малын эрүүл мэнд, мал маллах арга болон сүү, цагаан идээ, ноос, арьс, шир боловсруулах сургалт, туршлага солилцох уулзалт арга хэмжээнд хамрагдана. Та гэрээт малчин өрхөөр ажиллах бол 18-аас 59 насны хөдөлмөрийн чадвартай 2-оос доошгүй гишүүнтэй гэр бүлээрээ хөдөөд шилжин суурьшиж 2-оос доошгүй жил гэрээт малчнаар ажиллах нөхцөлийг зөвшөөрч хүсэлт гаргах. Ажил олгогч нь гэрээт малчин өрхийн сургуулийн насны хүүхдийг сургуульд завсардуулахгүй байх, тухайн сумын засаг дарга холбогдох байгууллага нь хүүхдийг дотуур байраар хангана.